Зохиолч Мишгийн Жавган 9 хүсэл 4-р бүлгийн 1-р хэсэг. Намрын сар анхнаасаа 8 байх нь яаваа. Хоол газар дөрөөн дээрээ өндөж шогссноос хөлн тахимаараа нугарчих гээд арга буюу морьныхоо нуруугч өөрийнхөө хөлийгч амраахаар буусан дэнзэн дарга хүмүүл таслан үзүүрээс нь зажилж дээш харан хэвтэхдээ ийн бодож байлаа. Хөөлгөр үгүй бол нуруу бүр эсвэл бүр хүзүү сэрвээ өвдөд морин дээр явах ширээний ард суух аль алинд нь амбан явхаан байж ажил төрөл амжуулахаасаа өвчин эргүүлэгч болж хувирах шиг байна. Манай жамын дарга мөн уужуухан хүнээдэ. Царайчин сайнгүй байна. Эмнэлэгт очиж үзүүлгэх юм. Өвлийг яаж давхаан шийдэх энэ чухал ажлын үеэр эмнэлэгт хэвчихвэл яана. Юу ч гэсэн намрын ажлаа нуруул цуулж байж л үзүүлжих харуулъя. Энэ сая ч н одоо гайгүй дээ. Суман дээрээс гараад зүүн хоошоо наран хөгцтэй орж хадламжтан нэг иргсэн болоод тэндээсээ модонгийн хэз рүү гарч отрын төвөөр буугаад хавь ойрт нь байгаа хэдэн малчтайгаан яаруухан уулзаж ганц хоёр өсөлөөд ердөл 6 хоног шогссон шүү дээ. Тэгэхэд бохирчих гэж байдаг дүүрсэн цолиг байх гэж. Урд нь харин хэсгүүдийн зохион байгуулалт хийх гэж хэд хоног ширүүхэн дарсан да. Одоо ч нэг үеийг бодвол ажил салгардахгүй аятайхан боллоо. Анх удагаан хэсэг хэсгээр хамтраад мал угаалга өвлжөө бууцны засварын ажлаа давчглаа. Хадлангаан ачхаж байна. Ер нь хэсэг гэдэг чинь ч тун хэрэгтэй зүйл дээ. Энэ зохион байгуулалтын төшөглөөд цахилгаан саалтуур, ноос хэргалтын цэг, сайлын ферм, тэжээл эмчилгээний салбар юу ч байгуулж болно. Нэрсэн хэдэн хүүхэд маанч эрх биш номын үтсэн юм гэсэндэ бузгай зүгшрүү байна шүү. Гэхдээ харин тэр хамгийн жижиг биетэй дэрчгэр чигтэй хүүгийн үгийг малчид тоодог болов уу, үгүй болов уу? Мал хээлтүүлэг эхэлж байна. Одоо л мэдэгдэн вэ дээ. Наад хэдэн малчид маанч зарим нь өсөггүй хүүхдүүд ирснийг бодвол яах вэ? Юу ч гэсэн санаа нь сайхан, зүтгэл нь зөв юм. Хизээд юм болох байхаа. Харин тэр зориг гэдэг хүүгийн гэрээс сумын захиргаанд өргөдөл ирсэн гэлөө. Одоо тэгээд тэр эмнэлгийн магадлгаанд ирвэл буцаахал болдог байх. Татун дээр нь хэнийг өгдөг вүлээ? Зарим нь буцаад явхаар бусд нь юу болдог бол? Тэр чимтарж гэдэг хүүг нь балангаан төшүүлж тавих уу? Тэгсэн дээр байхад луузан гойч одоо олон зантай болохоор ямар нь мэдэгдэхгүй юм. Нэг хэлэхтэн алт шиг хүү гэдэл. Дараа өдөр нь байжхад жаахан дүүнгдүү бол ууч гэж байх шиг. Мартахаас сая эцэг нь ирээд явсан гэсэн ямар сэтгэгдэлтэй буцаавал. Ажил амжихгүй байж уулзч явуулж чадсангүй тоогүй юм боллоо. Хүүтэй нь уулзч ярил мэдэгдэх байхаа. Арай нөгөө хүүгийн тухай дам яриа чихэнд нь хүрээд гомдоогоод явуулж байгаагүй байгаа та. Хүний тэмээ бариг адилж байж баригдсан гэдэг барин тавин тэр цууг хаанаас гараад ирвэ? Аривтгаллав хэдий сүржинч гэсэн тэгж хэлээгүй бол та билээ. Иймэрхүү нэг явган яриа үе цохолзаад байх юм гин. Энд чи яасан ч өдөр өнгөрөөж ядсан ажилгүйчүүдийн амнаас л гардаг байх. Энд чинь хүмүүсийн ажил үйлсэд ил шуудаар саад болохгүй ч гэсэн
Цаагаараа их хор уршигтай байгаа юм та. Жамын дарга намын хорооны дарга хоёрын сонорт хүртэл хүрчихсэн байдаг байна шүү. Үгүй, жамын дарга хэрвээ тэр ул үндэсгүй юм бол яриа гаргасан эзнийг заавал олж тасцах. Дахин ийм элдв яриа яавч гаргаж болохгүй. Энд чинь хүүхдүүдийн урам зоригт муу нөлөөтэй гэсэн. Бас юу гэлээ? Танай хүүхдүүд биднээс үзэгдэхгүй болохоор сум нэгдэл нь хайхрахгүй байна гэж боддгоо байгаа да. Та өөрөө байнга эргэж угаарай. Сум нэгдлийг шууд төлөөлүүлж тавьсан байнгын төлөөлөгч гэдгээ мэдэж яв. Бид ч байн эргэж уулзна. Эвлэлийн үүрийн даргаыг ч явуулна. Бас баригадад гарч байгаа төлөөлөгч бүрийг очиж уулзаж ажил төрөл аж байдалтай танилцж бай гэж үүрэг өгнө гэсэн. Намын хорон дарга танай баригадад суртал хүмүүжлийн ажил муу байна. Энэ талаар намын үрчин бичиг явуулна. Бас үе сурчлан туслах баригад гаргана. Та нар юуны урд хүн нэгврэн таньж мэдж хүн нэгвэртэйгэн ажиллах ажлыг сайжруулах шаардлагатай байна гэсэн. Хүн нэгвэртэйгэн ажиллах гэхээс нөгөө чоймблгойн даваа хэвтчихсэн байсан босоо болов. Мэрэнцэн шилбэ моринд өшгөлүүлчихсэн байсан хөл нь одоо яаж байдаг болох? Термо буурал моргиж халаг нүдлээд дарын ааштай амтэн мартахаас Дэнсмаа хөгшин хотоос ирсэн охин хүргэн хоёроо буцхаас өмнө нэгдлээс нэг хоньны зөвшөөрөл авч өгөөч гэж байсан. Одоо хэрэг болоод твдэж байгаа болов. Цэнд гойн түрүүчийн 7 хоногийн сонин хэвлэл очоогүй гэсэн. Тэр чи яасан чи майны ширнэн хүү моцигийнхаа ард дээр даруулж явж замдаан цувуулснаас зайлахгүй бидэ. Очоод гинтүлээд асуучих яагаагүй. Сэрж мэдэг охин маань Айтмотовын тууж шоолохын арман хоёрыг аль нэгийг олж ирээрэй гэж загсан номын сангийн хүн аймаг руу шин номонд явж хаад алга байснаас алинч бүтээгээгүй. Тэгж хэлэхээр арай намайг мартсандаа болоод залчихлаа гэж бодохгүй байгаа та. Сэрж мэдэг сая хадлан дээр байгаагүй хаа. Тэднээс хоёр нь л байсан. Дуулах хүү самбуу хөгшин хоёрч станыг ёоз дүүзээрээ нийлж үлээ дээ. Хоёр нэргуун амтэн. Модонгийн хэцийн агийгдээ. Хөх алглаад аргагүй л намар цагийн өөхөн тарах хөөлгөж байдаг нутаг мөн дөө. За самбууга юу ярьлаа. Нөгөө сэндэн саах зөрүүлнэгээд очоод бууж байна гэлөө. Тэгхэл харалсан та. Сүүлийн үед байн бууж мордоод байх шиг байгаа юм. Ингэж байж хүүхэд хуураад замыг алдуулчих үедээ. Үүж болох нөө сэтгэл санааг нь тавгүйдүүлчихнэ. Сэндэнг юр яайта. Мал юм бол хөнгөлөөд хоёр бөөрөнхийг нь хүзүүнээс нь зүгээд тавьж орхисон. Баригадын хурал өдрөлгөөс хойш суулаа гэж хэдэн хүүхдээ эртээд жаахан зэмлчихсэн юмсан арай хатуудуулаагүй байгаа та. Бас магтах юм дээр магтаж хаашлах юм дээр чангахан дуугарч байлгүй болохгүй. Эндээсээ намын үрийн даргын хэлснээр ойр хавийн хэдэн сойрын хүмүүжлийн ажлыг хариуцуулаад тавьчихдаг хэрэгэ. Юм үзэж уншиж байхад өөрсөнд нь ч хэрэг болно. Хэдэн хүүхэд маань хичээл номын хувьд л жаахан хоцорч явнаа да. За яах вэ? Өвөл тийшээ суурьшаад ирэхээр сумаасч болсон баг шурж хичээл номд нь туслуулдаг хэрэг. Тэгэхгүй бол юугүй цэвэрчхэн шүү. Пунцгойн хөгшин надаас ноёдон юу гэж асууж амтэн инээлгэлээ. Тийм. Вьетнам туслан л гин хийн гэж ярьж бахаар энэ хэдэн тарваны гэрээ хийдэг анчтан дагуулж очоод хэдэн дайсан устгалцаад өгч болдоггүй юм уу?
Тэр дайсан нь чимээгүй болвол энэ хоёр муу чихмэннийг амархсан гэж билэм. Нэрэл сэтгэл санаанд нэг дарамттай байсан юм да. Дэлхийн нийтээр нэг үзэл бодолтой улс орон бүхэн ах дүү хань нөхөд болцох цаг бийдээ гайгүй. Тэгээ ер нь юун төлөө ухаанд хүн төрлөختөн билээ. Саар муу үлийг таягдан хайж сайн сайхан үнэн шударгыг эрхэмлээд ирэхээр л болоод явчихна гэж бодож хэвдлээ. Орой дээр цэлмэг хөх тэнгэр мэлтээж сиймгэр цагаан захтай товхгөр хүрэн үйлс дээгүр уй уй яруухан нүүж өнгөрнө. Хажууд нь ялаа шумуул жингнэн морин байн байн тураглан толгой хайлан хазаар дуугаргана. Хөлн өвдгөрөн шархирч өвдөх нь баг зэрэг намдах төлөвтөд дэнзэн дарга мордохоор бослоо. Намаршаад ирэхин цагт талговь нутаг бороохруу илбэгшин усан намраа хөвсөн өдрүүд байн байн тохиолдоод тэр чигийг хатааж сэврэй гэсэн шиг намрын шар наран залган илчилгүй ээж хайргүй шарсан өдрүүд бас ирнэ. Энэ үед үүлэн сүудэрч дайрах нь ховор. Хаяа нэг үйлшээдэрвэл үүлэн чөлөөний нар халцгай гэтэл шарах нь бий. Намрын шар нартай өдрүүдэд өглөөгүүр буюу үд хэвих үед хэсэг бусаг цахиур цагаан үйл эргэн тойронд гарч ирж байснаа тэнгэрийн хаяа их говийн тоос мэт цайран манарцсаар нэг мэтгэд мөнөөх үйл хаашаа орсон мэдэгдэхгүй алга болоод наран эцсэж цуцхыг мэдэхгүй шарсаар л байна. Ийм өдрүүдэд нутгийнхны ажил эд өрнөж өвлийн бэлтгэлээ базаахаар цаг мөчтөө уралдах мэт ажиллана. Аргачгүй буйцаа. Өвлийн өмнө ажиллаан амжуул гэж түр чөлөө өгсөн мэт тийм аятайхан цаг ирж байхад хэн хүнгүй чармайхан зүй. Гэтэл зарим нэг арчаа муутайхан нь айрыг найр хэсч орбигийн цэнгэл хөөсөөр яваад нэг мэтгэд анхны цасан дээгүр нүцгэн хөлийн мөрөө үлдээхэд хүрч өвл ирснийг сая үнэмшээд амаа барин хормоо тоссоор өвсдөжэлийн эрэлд мордгонч бий. Намрын тэр налгар шарөдрүүдэд нутгийн малчид хамтран хадлан бордоо бэлтгэх, бууз ороогон янзлах, аргал түлш базаах, таан хүмүүл цулгааж, сорс зоодой бэлтгэх, мал хээлдүүлэг угаалга гээд түмэн ихт ажилд эрвих дэрвихээрэн гарна. 9-р сар гармагц айлууд сум нэгдлийн төвд ойртон бууж, сургуулийн хүүхдүүд өглөө оройд дааг шүдлэн унж, номын сав мөрөвчлэн нааш цааш цогилдсоор зарим нь бүр онгөрч дарвин талаар нэг тар сунгаа болдог агаад төдхөн бас цаг агарын байдал ганцхан хоногт танигдах янзгүй ховсон нов ногоон байсан газрын өнгө зэггэр шар болоод намрын хонгор салхи дошгөрөн хүүгэн сэнсэрч аргишээзгийн шиг бөөм бөөн хамхуул морьтой хүний араас туулгах мэт нэхэн бөмбөрөх үед цасны дөрүүч ирэх гэж буйг нутгийн малчид гадарлан ажил улам эрчимжээд ирнэ. Энэ жилийн хувьд намрын шар нар гойд урт ээж. Гэнэхэн хүн өвлийг мартмаар агаад цагийн аясыг дагаж хүмүүсийн сэтгэлж тэнгэр ямар нэгэн юмд яарч твдсэн шинж ёр үгүй. Хөндлөн хэмээх бутрахаг хүрэн хярын арын нэгэн өргөн салаанд морин хадуур тажигнан хүмүүсийн дуу хангинаж эмээлгүй морд эн тэндгүй сүүл шарван ялаархан зогсно. Энтх нутаг үндэс сэрэг ургамал тачир болохоор хангаатай адил голын нэг тохоогоос өчнөөн төчнөөн бухал нуруу дүнхийлгээд авна гэх биш. Энд тэнд хэсэг бүлгээр ургасан дэрс зэгс гоочлсоор саяхан энд ирж буужээ. Морин хадуур тармуур мөр даран эгнэж шарилж голдуу өндөр өтгөн өвс ногоог ханаруулан унахын сацуу хадланчид хэдэн хэсэгт хуваагдан зарим нь
Харадвараар өвс ногоо ханаруулан урагш ахиж, нэг хэсэг нь бухал хийж, бас зарим нь түрүүчийн хадсан бухлуудыг нуруу хийх газар руу чирч байлаа. Тэд өглөө нар битүү байхад сайтай цайгүй ажилдаа гарсан тул багууд болж нар дээр хөөрөд ирэхийн үес халууцах, нозоорох зэрэгцэн назгайхан ажиллах болж өмд шуун чээж нүцгэн ажиллаж буй эрчүүдийн хүрл хүрэн шуу наранд гялалзна. Бухал чирч буй улаан ногоон цэнхэр өнгөрийн алчуур толгойдон дэгжин дүүхэн зангидсан охид хүүхнүүдийн дунд байгал баасанхүү хоёр явж байлаа. Тэр хоёр анхныхаа хөдөлмөрийн хөлсөөр ав адилхан цэцгэн хээтэй цэнхэр дурдан авч дээл хийгээд ижилсүүлэн өмссөний гадна хаашаал бол нэг дэргэнд хөллөсөн юм шиг салахгүй цуг явах тул хадланчид тэднийг ихрийн өрөөснүүд гэлцэн. Байгал нэг явуут идэх дуртай том гэзэлтэй цагаан морь унж явхагаад түүнд үргэж босгох буруу зөв тал гэж ер үгүй нь санаа амар. Түүнийг бодоод байгал амгаавчлах цаг үгүй тул морин элэг барин явуут дундаа ногоо шир хазлан дээрээ хөнгүү юм шиг ийш тийш мөрийж таваараа идээшилсээр газар хорон хүрлж ширнэ гэж байхгүй нь нуруу хийгчдийн тэсвэр алдуулж баахан хараал урсгахад хүргэнэ. Зарим нь бүр угтаж үгүйн очоод хөтөлж ирнэ. Тэн явхад амгаавчгүй хазаартай болохоор байгал морион залах гэж хичнээн гидийж татаадж нэмэргүй цагаан морь магнаагаараа тухайн өвс ногоо руу толгойгоо завдалтайхан шургуулад авах нь тэр. Баасанхүү бас нэг хон шиг номхон хотгор нуруу олоор гэцтэй хээр морьтой тэр нь явуут идэх гэж тэмцэлдэхгүйч яарна гэж байхгүй. Гуйдлаач ялгаагүй, гуйдаагүйч ялгаагүй. Түүнээс нь болоод баасанхүү бухлынхаа оосрыг эмээлдэн бөхлөөд голдуу явган хөтөлж ирнэ. Энэ хоёр морийг тэдэнд хадланд явна гэхэд нь олуул дарвиж дэрвэх газар номхон морин дээр тэгээд ч бухалж ирэх хадуур дармуурт оруулах үе тохиолдож болно хэмээн палан зэрэг хоёр зориуд номгочлон шилж барьж өгсөн ажээ. Байгалыг бухалж хэрсээр очих бүрт дээл эгэлдэргэлэн хар хүрэн хэнхтэг рүү урсах хөлсөөн барзгар цагаан алчуураар байн арчиж сэрээгээр бүтэн бухлуудыг бараг тэржгээр нь нэвсийтэл өргөн дээш гаргаж буй нэг өвгөн халсан өвс идүүлэх морины нуруунд хаалтаа гэд морийг амгаавчилж өгөх боловч цагаан морь хэзээлбэл амгаагаан хилээрэн төрж гаргаж хаад идэж уухаар тэмцэнэ. Хазаарын шилийг сойж богиносгоод байхад хүртэл амгаавчаа мулталж дөнгөсөн л байна. Хадланчдын төрөвч увн сувн цайндаа явцгааж эхэлсэн авч нөгөө байгал цагаан морь хоёр барааны газраас айсгүй хэвээр ирхэн үздэггүй. Нуруу хийгчдээс цөхөөд гэцэл гэдэг залуу очиж авч ярахаар угтангүйлээ. Гэцэл үүнээс төрөж байгалыг хэд хэдэн удаа угтан ирж хөтөлж аваачсан агаад нуруу хийгчдийн дунд тэр тухай яриа үүсэх бүрийд тэсч ядан гүйдэг хүн тэр билээ. Тэн угтаж гүйхтэй нэг талаар дотроо баяртай бас нөгөө талаар олон дахин түүн рүү гүйхээс нэг л ичсхийгээд хажуу тийш харахч зүрх хүрлгүй урдах нүд эрэлжлүүлсэн ногоон замаал олж гიშгэж ядан гүйдэг байв. Энэ байдал нь явандаа байгальд нөлөөлж үе үл мэдэг санаа алдаж дөлгөөн дотн харцаар харах түүний нүднээс хальшрахтан гэцлийн өөдөөсөө ирж явахыг үзээд айхч шиг болон ясан хавталцаж яагаад гэдгийг бүү мэд болгосон бол мориноосоо буугаад зүхтмаар санагдана. Гэцэлч бас угтаж ирүүтэн үл мэдэг твдэн байгалийн зөвшөөрөөгүй цулбуураас нь шүүрч хөдөлсөөр ганц үг дуугаралгүй алхана. Заримдаа бас халуун ид шатах үеэр бухалж хэрсээр очиход морины цулбуурыг гараас нь шув татаж аваад өвсний сүүдэрт амарч бай хэмээн амдаа гүвтэнсээр бухлыг холбуулж хаад чимээ эмээгүй яваад өгөхөд нуруу хийгчдийн зарим нь нүд ирмэлцээд хоцорно. Үүнийг нэг удаа ажсан байгалийн сэтгэл нь зовоод
Хүмүүсийн нүүр царайг харж чадахгүй сандарч өнөөх сэндэнгийн шунамга харцанд өртөн твдэж хурцэг ирэл харсан хүн шиг дальдчин суудагтайгаан адил өдрийг барж билээ. Ер нь байгаль ингэж хүн бүрийн харцанд өртөж үед энгийнхнээсээ заавал өртөн юм бүхэнд орооцолдох шаардах нь түүний гоо сайхан царайлаг төрснийг хагаад байгаль үүнээ өөрөө мэдэхгүй болохоор энэ эрэгтэйчүүд гэдэг ямар хачин тэгэд бас ирээ цэрээгүй хүмүүс вэ? Заримдаа бүр ах захнч мэддэхгүй олуулаа байхад дарвайд яриа хөөрөний балааг яана. Ганц нэг хүн бүр мэрэгжлийн гихчээр ам нь ангайвал заваа юм ярина гэж зарим шүн айгаад унтж болохгүй юм аа. Гэрт бол уг нь гайгүй байхсан. Майхан ч цанаал нэг зэвүү юм да. Цаад шүн яалаа. Унтж байсан чинь нойрон дунд гинт хай хүй болж цочоогоод хайсны хилээд яхав. Дотор пил гэж зүрх түгшээд нэг хэсэгтээ унтж болохгүй байсан шүү. Тэгсэн чинь майхны хаягаар хүм мөлхөж орж ирээд дандар өвөгийн толгойг тэмтэрсэн юм билээ л дээ. Тэр ичдгүй амтан ер хэн байсан бол. Одоо хараад байх тийм гимтэй гэмээр хүнээс далдчихж байгаа хүн ер үгүй шүү. Огт тийм болоогүй юм шиг ажиг сэжиггүй байцгаах юм. Яаж тэгж болдго юм бол? Шаага минь бол эднээс тис өөр шүү дээ. Өдийд хаана яваа болоо гэж бодож байлаа. Энэ үед харин баасан хүү гизэл гэж энэ гоongор шар залуу бас л байгальд маань санаа тавиад байна да. Нөгөө сэндэн гоо гэж тэрэ сургуульд байхад ч гэсэн 10 дугаар ангийн өнгөрөөд ичин байгальд захиа өгчгэн гээд жигжиг болцохоодог байсан. Тэр ч байтугай төрүүчийн төгсөгчдөөс явуулсан янз бүрийн марктай захидал байн л иртгдэг. Цэвэрхэн хөөхөн төрсөн царай зүс гэдэг тэр аяараа эд шид юм а та. Дотроо хар ирээн хорт могоо шиг байлаач олон амтэн түүний мэдлгүй өртгөөр юм шиг байна. Харин байгалийн маань хувьд бол дотор гадаргүй сайн сайхан охин доо. Цэвэрхэн төрсөн царай зүс гэдэг урд зовлон гамшигын их үүсвэр болж ноёд баяд дээрлэхэн амраг сэтгэлтнийг амьдын хагцалд учруулдаг байсан гэсэн. Одоо бол харин хадамд гараагүй л цагта харчуудын өдөөсөн нэвт шувт сөлбчих шахсан харцанд харцханд хөөгдсөн болчмор шиг ээргдэн янаг хайрын загтлаар булуулж зарим түүнээсээ болоод яаруу бачуу хөнгөн гоомоо шийдэн нас яагаач хүвэж амьдралын ачаа үүрэх эсвэл эрдэж явж хуримгүй тарахад хүрч зарим нь хэн бүхнийг өрөвдөн донголзож явах болдог юм шиг байна. Хайр сэтгэлийн ноён нуруутай нь бол амьдралын ханиа олж аваад өөрийгч өрөөлийгч амрааж сэтгэлийн төвшин жаргалаа олж аван санж самгардах юмгүй амьдардаг байх. Ер нь хүний хамгийн жаргалтай амьдрал бол сэтгэл санаа төвшин байх явдал байж таарна. Тэгэхээр хүний жаргал эдлэх гэдэг нь өөрийн гисэн хань ижил үр хөвгттэй байж ариун цагаан хөдөлмөрөөрөө мөр бүтэн гэд сатгалан явж нийгмийн амьдрал соёл ахуйн бүх арга хэмжээнд бүрэн дүүрэн оролцсон гэсэн үг байх нэ. Байгаль маань өөрийнхөө энэ гуай сайхан төрснийг ойлгож мэддэг болов уу хэмээн бодож байлаа. Энэ үед шин залуу малчныхан өвлөөс өрсөж дор бүрнээ ажил хариуцаад гарсан байлаа. Дуулга хонио аваад ганцаараа самбуу үгнийг даган мал даргалуулах намрын оторт гарсан агаад хөгшин залуу хоёр шөнд нь хонио майхны хоёр талд нийлэхгүйгээр тус тусдаа хэвдүүл сургаад шөнө хагаслан бэлчээж дагсаар үдийн халуунд уулзалдан сөөдөр босгож 3 чулуу тулаад малын бэлчээр ус ургамал тэнгэрийн байдлыг үйдингийн мэт зөвшин ярилцсаар хээрийн цагаан чанаж амтархан ууцгаадаг байв. Нөгөө үлдсэн болд сэрж мэдэг наран гэрэл 3 оройд нь гэртээ ирж унтаад өглөө бүхэн эртлэн мордож
Дэнзэн даргын танаа өвлжөө хэмээн зааж өгсөн өөрийнхөө гэрээс хагас өртөө орчмын зайд байх бор толгойн бууз гэдэг барзгар хөрөн чулуутай бүлтгэрхэн овооны ингэр дээрх сарвчтай талсаран хэлбэрт хашаа хормоо ихтэй бууцан дээр очиж хөрзөнгөн сээлж дэлгэх сарвчны дээврийг засч өвс зэрлэг овоолох аргал дүүж хураах мэтийг хийж өдөржин бүртгэнэлдэг байв. Дуулга ахлагч отроор явхдаа хадланд гарах хоёроос бусдад өгсөн үүрэг энэ. Шайраг бас энэ үүргийг хамт авалдсан мэт өглөө бүр дагаж давхидаг ажилтай болжээ. Энэ нь ч гэрийн хаяа сахиж орсон гарсан амьтанд шарвалдсаар өдрийг нэг хэмээр бардгийг бодвол буцгай зугаатай байгаа бололтой ирж очих замдаа наад хэдийн түрүү сүулт гарan тарвганы даллуур шиг сүүлийн байдгаар нь хөвлөөхөн саадаглаад бутад эрс шинжлэн гүйх хагаад энд тэнд айлын том нохойн бараа харагдвал мөнөө сэхлүүн зангаа будны толгойд өлгөөд орхичихсан мэт шалдаан бууж сүүлийн хавчин цухтаасаар хэний ч өмнө бардам гул барих өмг түших болсон эзэн болдынхоо хажууд давхин ирж би чинь яах вүлээ гэсэн янзтай арга барагдан гаслаж унаа морины доогуур шургах гэж хүртэл сандрахдаг байв. Тэднийхний ойролцоо сэндэнгийн ирж буусан нь хэвээр боловч дуулга самбуу өвгнийг дагаад оторт явчихсан болохоор зөрүүлэх хург ишигч байдгүй хуурай саахалт гихчээр байлаа. Түүнээс гадна хүүхдээс тэднийд очно гэж үгүй. Сэндэн ч ялангуяа хадлангийнхан явснаас хойш бууж мордох нь ховрдож харахад ойр гэр-гэрийнхээ барааг харалцаар байвч танилцж дасалдсан юмгүй хөл хоройтой мэт байцгаах нь нутгийн зарим нэг хэлмгийн доломгой хүмүүсийн амны цугаа болж сэндэнгийн шинэ малчтынхан инх тайвнаар зэрэгцэн оршиж байгааг нь лээ. Мань сэндэн баг хаднытай болоодхлоо гэсэн чинь хуурай хадамтай болсон юм байх оо. Гэх мэтийн жигжүг яриа ханаас гарч ирсэн нь бүү мэд залуусын ам дамжин догдоохон яригдж ярианы сэжүүр царимдаа сэндэнгийн чихийг дэлсээд аввч мань хүн ёор ичиж завсан иймээ юм сансан шинжгүй. Хуцдаг идвэ гэж нэг яварч аваад л юу ч болоогүй юм шиг өнгөрдөг байв. Базар өвгөн хийх ажилгүй өдрийг барж ядахта хэдэн гэр хэсч ирсэн буусан хүмүүсийг үгээр өдөж суудаг хүн болохоор малахуй харах нэрийн дор өдөржин гэрийн сүүдэрт дуран барин сууж шинэ малчныханд хэн ирж хэн явж буйг ажин ялангуяа сэндэнг дөлж давхисаар тэднийхэнд буугаад гарах бүр сагал дотроо нууцаар инээд алдан үнээсээ уламлаад танаа энэ сагалт чинь хэний хэн бэ гэж үе тэнгиний ихнээ асуухад цаашлуулан манай энэ сэндэнгийн баг хатных хэмээн тохуу хийж энэ үгэн цааш сунсаар буйг хэн ч мэдсэнгүй. Харин сэндэн шинэ малчныг хэдтэй хотны загт ч юм уу худаг усан дээр ч юм уу таарлах бүртээ бас зарим үед яруухан буугаад мордох тоолондоо нэг хэрэгтэй хүн шиг цаадуул чинь ирээгүй юу хэмээн нүдээ том болгон асуух хагаад хүүхдүүд ч тэр энэ гэж нэр цохож хэлээгүй атлан байгаль нарыг хэлж байна да гэж мэдээд ирээгүй алгал байна гэлцэн толгой сэгсэрч хээж байгалийн нэр дээр ирээд эзнээ хүлээж байгаа хэд хэдэн загтлын тухайд ёр дурсдаггүй байв. Хүүхдүүд сэндэн нарын хооронд ийхүү сайн хөршин харилцааж тогтсон юмгүй муудаж аммурэлдсэн ч юмгүй мөртөө намарж цаасан атал шайргийн хувьд л харин сэндэнгийн барааг хармагц сүүлийн хавчин гэрлүүгээ ухран байж хор хуцаад нүдний харц улам хурц болж улаанаар эргэлдэнэ. Болд үүнийг зуны борооноор хөл дээр нь гიშгэн сүр сар хийж орж ирсних гэж бодсонгүй торгон өмдтэй хүнд
нохой ийм ширүүн байдгийн болов хэмээн гайхан бодож байлаа. Гэтэл энэ үед Сэндэн "Энэ мө гөлөг чивд хоёр нэг тооцойтоо да гайгүй байгаль энэ тэр ирэг." Тэр үед бууж мордоход ингэж цар гэд байвлав. Сайн үзэхгүй гэж мэдэрэ хэмээн занан бодож байв. Намрын ийн налгар шар өдрүүдийн нэгэнд хэсгийн ахлагч гэж саяхан ирсэн хүүхдүүдийн нэг дэрвгэр чих хөнгөр тухтай шаримгар шар хүү ирээд өрх айлбүрт таан түүж зоодой бэлтгэх нэмэлт даалгавар өгсөн нь "Майн хэдэд түрүү чин хийгээ яая" гэж багт нь бас нэг том ачаа нэмэх шиг болж тэгээд таан дүүсэн эхний өдрөө гарынхаа алгыг халтал зулгалж үдэш гэртээ ирээд унтахаар хэвцгээхэд гар нь шингэнээ орондоо дусаатал хорсохын хамт таанны аагтай үнэр хаашаач харж хэвтсэн хамар цоргиод унтж боломгүй байлаа. Энэ жил бороо хур багтай цаг сайхан намар болж байсан болохоор хадлангийн ажил саадлгүй сайн явж юугүй гүйцэх тийшээ хандж байлаа. Харин зарим үед эмнэг догшин морь тэмээ хадуурт оруулснаас болоод шатуунаа хугалж үе ажил баг зэрэг саадж байв. Гэтэл сүүлийн хэд хоног дараалан халуун зүс шаагж дараа нь усан намраа хөвсөн өдрүүд залгаад хадлангийнхныг тунчих тухалдууллаа. Энэ үед хадламжтын зарим нь дарвин бороон дундуур богиномттой гарч ирж барилдан бусд нь майхныхаа амн дээр цооглож "Хөөе! Манай бүх гарлаа. Танайх бөхөө гаргаарай. Тогтож барилдана хөө. Гүйцээ. Нүдээ сайн хар. Тэдтэй хаширн заагаад өгөлгүй дээ" гэлцэн шуугилдана. Бас нэг майханд хөгжим хангинаж өөр нэг майхны гадаа хэдэн залуус морь эмээллэж "Оройр нь ойдвинд очих уу да?" "Байхгүй гэгшив. Балжиргоонд очие л доо." "Чунтугай юу байдгаа тэмтэрэн дээ." "Хайрган сайхан юм. Аварзэдинд очие л доо" гэлцэн явах зүгэн сонгож ядцгаана. Эмэгтэйчүүд голдуу майханд хөзөр тоглоцгоон бас үе насны хэдэн эмэгтэй майхны хаяанд бөөгнөөд урд шөнө майхны хаяагаар хэн нэгэн хүн хил нэвтрэн орж ирж яваад галж авгаад баригдаж галын хайчаар толгой дундууран татуулах шахсан тухай жиг ярилцаж зарим дотроо "Тэр л байх, энэ л байх" хэмээн өдөр нь өөртөө сэтэн хаяад байсан залуугийн тухай таамаглан бодож сууна. Хөөрхий. Хадлан яг дуустгийн толгой дээр хатиг гардаг байна шүү хэмээн борооноор майханд тухалдахдаа гэртээ архин мөрөөсл болсон нэгэн эрийн санаашрангүй хэлэхэд доор бүрийнхээ тоглоом нарган яриа хөөрт анхаарал татагтаад бусдыг умардсан хүмүүс сонссончгүй хариу дуугарсанчгүй. 4-р бүлгийн 1-р хэсэг төгсөв.